бяцлаг нь тоглоомын талбай. Хөөй сүү, явж тоглоцгоё. Сайн уу бяцлагаа? Яг одоо завгүй байна. Шокогоос асуугаад үз. Боломжгүй. Захиалга хийж байгааг харахгүй байна уу? Өнөөдөр эрт тарих хичээж байна. Боо бүгдэл завгүй хий. Чи баг сургуульд орчгоо биз дээ? Гоо удаа бяцлаг минь гэж. Хизээ тоглож гүйх юм болох юм би. Чиний насан дээр би өглөө сонь түгэдэг байлаа. Өдөр болгон хичээлээ шаргуу хийж, орой номын сан цагийн ажил хийдэг байсан юм. Залхуурж хэрхэвж болохгүй шүү. За, за, ойлгосон. Тэм завтай байгаа юм бол сайн эцэг нэг салхилуулаад ир. Зайцхныг салхилуулаа. Тэгье, болохгүй явах уу? Зайцхан, явцгаая чалаа. Дүрч гэсэн үсчингээс гарах сайхан байгаа биз? Хүлээж бай. Хүй, тогломын талбай байна шүү дээ. Дүүжин даажинтмаар байгаа мó. За за. Ингээж тоглодг юм уу? Дэшээ, дошоо, дэшээ, дошоо. Дэшээ, дошоо, дэшээ, дошоо. Надад тоглоомын талбайд хамт тоглох найз байгаагүй. Тийм ээ. Би хамт гусур дээр тоглож болохгүй. Аа яма, бяцлаг байна шүү дээ. Манай өвөө шиг үнэртэй. Тоглоомын талбайгаас явж үз өмхий минь. Энд юу хийгээд байгаа юм бэ? Энэ манай тоглоомын талбай. Эндээс яв. Чи үнэхээр муухай үнэртэй юм аа. За за, явцгаая, зайцгаа. Явангууд нь агаар цэвэршиж байна шүү. Тийм ээ, би ахиад амсгалж байна. Уг нь их хөвжөлтэй байсан юмсан. Одоо данч чадахгүй. Хаач гэж байгаа юм бэ? Энд багын барилгын материалд байна шүү дээ. Чи нүгэр яах гэж байгаа? Дүүжин таажин байна шүү дээ. Цайцгаа, хоёлаа өөрсдөө гулсуур савлуур хийх үү? Хөгс олж чадаагүй ч гэсэн хоёлаа гой тоглоно. Эхлээд алин дээр нь тоглох уу? Энэ хогийн цэгийг тоглоомын талбай гэж байна. Энэ хог чинь ажилтг юм уу? Бохор юм биш үү? Та нар ингэд хин юм? Тэнийг юм асуусан болохоор чинь чамайг гэгэрвэл хэрэгтэй юм шиг байна даа. Нэр сүйтэй талах. Буржгар байцаа их сургуулийн уран барилгын тэнхимийн шилдэг оюутан шүү. Би бол шоколадтай үрмэгтэй Жигнэг. Жигнэг коллежийн инженерчлэлийн мастер. Доктор Засал чимэглэлийн охин тэнгэрийг хар. Өдөрүүлсэн сүйтэй сироп. Бидний хүчийг нэгтгэвэл хөгс тоглоомын талбай барих шиг амрах юм байх. Эднэр яг яадаг гэсэн бэ? Би цоо шин зураг төсөл гаргаад ирэв. Тийм ээ, энийг л пост модерн загвар гэдэг юм. Ямар сайхан болоо вэ? Загварыг хянаж үзээд баталлаа. Одоо би авангард биш, амттан шиг нүдгэлбэн чимэг нэмээд л болоо юм. Хитрхий чанар болгочихвол барих боломжгүй болчихно шүү. Юу? Миний гахалтай загвар л 0 мэн гинэ. Яша инженер. Чи юу гинэ? Найзуудаа, найзуудаа. Миний гайхалтай багийнхан ягаад муудалцаад байгаа юм бэ? Бидний шиг чадварлаг оюун ухаантнууд хүчээ нэгтгэх юм бол дэлхийг улам сайхан болгож чадна шүү. Уучлаарай хамтрагчаа. Зүгээрээ. Одоо Эвлери хамтрагчаа. Энэ гурав нэрээ шилдгүүд юм байна. Хөөе, бэстга. Наана хараад л зогсоод байх юм уу? Ха. Ирээд бидэнд туслахгүй юм уу? За. Багийнхан. Хамгийн гайхалтай тоглоомын талбайг барьцгаая. 1, 2, 3. Ура! Аа.
Ой, наадга сайн тогтмолтой хийгээрээ. Төсөл зургаа гаргачихлаа. Гэхдээ дараа чи алхам будаг юм уу цемент байхгүй. Бүр хямарчихлаа. Тэгэр бууж өгнө гэсэн үг. Бууж өгөх үү? Дэнд хөдлөмөрлөж, дэнд хол явсан. Одоогор бууж өгнө гэдэг сонголт байхгүй шүү. Бууж өг сонголт байхгүй гэж үү? Юу гэж сүржигнээд байгаа юм бэ? Энэ хүртэл ирчихэд байхад барилга баригдхаа болсон гэв нү. Эми ирсэн болж байна уу? Эн чинь юу вэ? Барьж дуусаагүй тоглоомын талбай юу? Зуур сунгуурил нь бас дууссан юм байлгүй. Бид хамтдаа энэ тоглоомын талбайн загвар гаргасан юм уу? Энэ бол бясдаг. Бид тоглоомын талбай баригдсан тусалж байгаа юм шүү. Тоглоомын талбай гэнэ? Та нар хүүхдүүд л байна штэ. Бидний шиг мэрэгчлийн байхгүй бол тоглоомын талбай барьж чадахгүй. Бэйцхан залуу минь тоглоомын талбай барих хэрэггүй. Зүгээр тэр талбай руу очи тоглоо. Үгүй. Тийш ахиж очихгүй. Үнэрнээс минь болоод хүүхдүүд намайг тэр тоглоомын талбайгаас хөөчихсөн. Йоо. Үнэрнээс чинь болоод хөөсөн гинэ. Юу ч чаддгүй хүмүүжлгүй амтад. Ой. Энэ тоглоомын талбайг дуусгахад нь туслая. Тэгье. Энийг талхны мухлаг хотын хамгийн гоё тоглоомын газар болгоё. Маш их баярлалаа. Олгуур модыг энд, хөндлөвч модыг тэнд. Энд тоглоомын талбай барьж байгаа мөн? Ямар сайхан юм бэ? Миний бицхан охинд найзуудтайгаа тоглох газар хэрэгтэй байсан. Хичээл зүтгэлд тань баярлалаа. Маа, энийг цангаж байгаа? Цангалгүй яах вэ адагтай? Сайн, муу залуучуу та. Шинхэн жимсэд. Маш баярлалаа хатагтай. Гоё юм байна. Хөө, за боллоо. Их гоё харагдаж байна шүү. Зүгээр л гайхалтай. Миний энд ажил дууслаа. Хөөй хөөй, би багнуудын хийснийг битгий мартаарай. Ашгүй дууслаа. Хөөй, найзуудаа бүгдээрээ хамт тоглоцгоё. Тэр юу? Тэр шинэ тоглоомын талбай картаа. Тоглоомын талбай гинэ. Хөгжөнд парк юм шүү. Аавар том юм аа. Их хөгжилтэй байх та. Бидний уучлаарай. Бид хамт тоглож болох уу аа? Муухай өнөртэйгээ шоусны минь уучлаарай. Бидний буруу байсан. Болохгүй яах вэ? Энэ тоглоомын талбайг би ганцаархнаа бариагүй. Бүгд нэг баг болж ажилласан. Тэгэд онцгой болгосон. Маш бэ, бүгдээрээ хамт тоглоё. Хөөх, нэрээ юу? Чи үнэнээс хэлж байна уу? Бид ямар гайхалтай тоглоомын талбай бариавэ? Зайцгаа, баярлалаа найзаа. Үзэлцэг нь бол улаан. Жимстэй цай уухан мөч. Энэ үед сонгодог хөгжим төгс огцох юм аа. Сарбагны өгзөг бол улаан. Улаан өнгө бол ноён тасгаа. Энэ хачин дуу чинь юу вэ? Аа, энэ үү? Алдартай макаро амтлагын гүзэлтг нь бол улаан гэдэг дуу байгаам. Одоо талхны чартын нэгт орж байгааг та мэдээгүй юм уу? Хүүе, чимээр юм бэ? Хаашаа нь харахаа мэдэхгүй юм бэ? Яагаад ийм дуу тэргүүлж байгаа юм? Одоогийн залуусын сонсч байгаа дуунууд ээ. Макароны дуу гоё биш гэж үү? Тийм самуурмаар дуу сонсоод байхаар чи хүртэл самуурч байгаа юм. За, Моцарт, Бах, Хендл зэрэг сонгодог хөгжим сонсч вэ? За юу? Мэдлээ. Хөөх, энэ макарон байна. Тийм байна. Унхир үстэн цай юм аа. Унхир хөөх юм аа. Чи сая юу гэсэн бэ? Мак! Би итгэ чадахгүй нэ. Ой, чи юу хийгээд байгаа юм бэ? Хийгээд байгаа юм бэ? Ганц удаа гарын үсгээ өгөөч. Гарын үсгээ өгөөч.
Би сонгодог хөгжим зэрэг дээд зэрэглийн хөгжимэл сонсдог юм. Тийм байх нэ. Сайн уу суу? Макарон! Чи энэ юу хийж яваа юм бэ? Ох, юу хийх юм бэ? Усаа янцлуулах гэж ирлээ. Макарон? Сайн байна уу ноён талхаа? Намайг макарон гэдэг. Макарон гэсэн үү? Зург тар гардагаас хамаагүй хөөрхөн юм байна. Таны талхчны хотын хамгийн шилдэг усжин гэж сонссон. Та миний усыг гоё янзалж өгч чадна хэзтэй? Санаа зовхгүй. Хамгийн гоё загвараар гоёд өх болно. Тийм биз дээ ноён талхаа? Хүүе, та зүгээр ноён талхаа гарч ин гитрхийх чичрээд бах юм. Ноён талхаа, та чинь иймэр салгалдаг болчихж байгаа юм уу? Ийм залуугаараа та одоо яана? Ноён талхаа одоо яана? Ийм ээлдгээр надад санаа зовж байдаг болж байна. Макарон хамгийн гоё ус тасалтыг хийж өгнө. Үнэхээр их таалагдж байна. Ноён талхач мундаг шүү. Үнэхээр талхачны хотын хамгийн шилдэг үсжи юм. Баярлалаа. Хой су? Ноён талхаа угаасаа юм дууцуутай юм уу? Нөгөө үнэндээ ноён талх чиний дуу онцгүй гэж хэлсэн. Юу? Тийм дээ. Яаж ч удсан ноён талх настай болохоор. Үнэхээр талхчны хотын хамгийн шилдэг үсжи юм. Баярлалаа. Макарон гэлүү. Үнэхээр үзэгсэнтэй байсан. Аа тийм. Макарон. Хоолой нь ямар гоё юм бэ? Дуу бүжиг гадаа төрх үнэхээр хамгийн шилдэг дуу юм. Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр ялгүй чихэрлэг гэдэг нэртэй шин дуу маань цацагдсан. Ялгүй чихэрлэг гэдэг дуу бол чихэрлэг амттангуудтай хамтдаа бүжгэлдэг дуу бөгөөд хичээнг бүлэн бэлдсэн цомог болохоор бүгдд нь таалагдах баха. Шин цомог гаргасан гин үү? Эр бол ухаан мэн үү? Юу болоод байна? Ноён талхаа, супер макароны 10 цомгийг худалдаж авсан гин. Нөгөө би ингэж дуучтад ухаанаа алдаад байх юм бол мундаг үсчин болж чадах уу? Таач гэсэн энэнд нэг юм хэлэл дээ. Дээ зэрэглийн хөгжим сонсож байж л үсчгсэн сайн засна гэж хэлдэг үсттэй. Тийм шүү. Сонгодог хөгжим бол шилдэг юм. Гэхдээ ягаад яг ижилхэн цомог 10 ширхгийг авсан? Олон цомог авах тусам эрх хэм бичиг олон гүгч, гарын үсэг зуруулах, шүтэн бишрэгчдийн өдөрлөг сонгогдох боломж нэмэгдэнэ. Гарын үсэг зуруулах хөдөлгөөн олон цомог авах юм бол сонгогдох магадлал нэмэгдэх тийм ээ бүр хитэ 10 ширхгээр нь авдаг шүтэн бишигчд байд арины дээрээс арай хийж төлж байж цомог авахд 100 мянгыг үрч байдаг ноён талх чам шиг ингэж дуучид дагаж гүйсэн бол өдөд мунд өсчин болж чадах байсан уу тийм ээ тэгэлгүй те суу дуучид сонирхохо болоод үс засах тал анхаарлаа хамтуул айлвэ айлу Хүү, шүтэн бишрэлтийн уулзалтанд очихгүй өнгөрөх шаарсан байл шүү. Цомог их авах тусам сонгогдох магадлал ихсэнийг сог. Макарон уулзалтан дээр таарлаа. Бүгвэ! Өдөр гэтэл хасагдчихлаа. Угаасаа сонгогдохгүй юм байж, ягч бүт 10 цомог авдаг байна. Нэг талх бүр 1000 ширхэг цомог авсан гэсэн. Йоо, 1000 ширхэг. Бүгд тэр талхнаас болж байгаа юм. Хэлэгч үг алга да. Тэр яхав энэ ноён талх хайцсан болоо. Тийм ээ. Макарон. Ямар хөөрхөн тань хоо. Ямар ээ. Сайн уу хайруда? Макарон. Макарон. Уулзаагүй утсан байна шүү. Миний зассан засалт байна. Ингээ. За мэ. Дараагийн хүн ирээрээ. За. За, сайн байна уу? Намайг дэмжиж хүрэлцэн ирсэнд баярлалаа. Анхудаа ирж байх юм уу? Таны нэрийг хин гэдэг вэ ирэх юм ээ? Брэд Питт энэ тийм ээ. Брэд Питт. Гоё нэртэй юм аа ирэх нэ? Миний нэрийг гоё гинэ. За, одоо гараарай. Цаг баг уу? Ийм хурдан уу? Юу ч хийгээгүй байхад. Ноён Брэд Питт. Дараа дахин уулзъя. За. Надтай дахиад уулзна гэхдээ энэ хүн суугийн захирал ноён талхтай ямар адилхан юм бэ?
Үргэлж ирлээ. За. Яагаад ийм их мэрдэг үлээ? Хүлээ. Яагаад хүний юмд гар хүрээд байгаа юм? Би үнэндээ зүгээр л авсан юм аа. Тэ бүгдийн зөөчих болохоор би тхий орно. Ноён талх ийм их юу авсан юм болов? Харин тийм ээ. Макароны дэмжигчийн гэрэл ямар хөөрхөн юм бэ? Хайртай шүү макарон, сүм цагаан макарон. Макароны хүүхэлдэ богино цамц үсний даруулах хүртэл. Одоо байрлуулад үзэх үү. Эмжигчийн гэрлээ энд тавиад хүүхэлдэг нь. Ноён талхаа. Хүлээ хүлээгээрэй. Хүлээ. Юу л да надад танд хэлэх юм байна өрхмэ. Юу юм бэ? Би тав дахь өдрийн орой эрт тарж болох уу? Уг нь тав дахь өдрийн орой макароны тоглолт болох юм л да. Юу? Макароны тоглолт тоо? Тийм ээ. Макароны шин дуу гарсан болохоор тоглолт болно. Тасалбар. Юу? Тоглолтын тасалбар хаанаас олох юм бэ? Аа, тэр тухайд бол интернетээр захиалчихад л болно. Тасалбар зардаг хуудас руу ороод суудлаа сонгох хэрэгтэй. Өрсөлдөгч олонтой болохоор санаа зовж л байна. Гэхдээ та санаа зовох хэрэггүй. Би тасалбар авахдаа нэг ч удаа бүтэлгүй байгаагүй шүү. Болчихлоо. Би тасалбар авахдаа бүтэлгүй дчихлээ. Нэг минутын дотор зарагдаад дуусгаж болдгийм юм уу бурхан минь? Би ч гэсэн макароны тоглолтыг үзмээр байна. Сүү минь, зүгээр зурагтаар үзэж болно шүү дээ. Ноён талхаа, та хаашаа явах гэж байгаа? Яагаад ингэж баах юм өмсчихөө вэ? Өнөөдөр үсчтийн холбооны уулзалт таа. Явчгаад ирдээ. Би ч гэсэн үсчтийн холбооноос өргөдмөр л байна. Сүү, макароны тоглолт үзнэ гэв үстэй. А, нэрээ тийм. Макари ондаг ууч үзэрээ. Тоглолт нь арай л эхлэхгүй байх шиг байна. Ноён талхны өрөө цэвэрлэж дуусаг. Хөө. Өнөөдөр тоглолт үнэхээр сайхан болсон хаа та. Хөөх, тэр талхыг харда. Макароны ээж бүрдлийг бүгдийг авчихаж. Энгийн талх биш бай. Жинхэнэ макароны шүтэн биш хэрэгс бай. Дүт дүрүрү, дүт дүү. Ха? Юу вэ? Газар хөдлөлт үү? Ийм юм гэж байгаа. Энд чинь ноён талхны өрөө макаронаар дүүрчихсэн байна. Сүү, хөшөө хүрээд ирдээ. Чоко, яасан бэ? Тэрийг харда. Юу вэ? Сүү цагаан макарон хайртай шүү. Сүү цагаан макарон хайртай шүү. Донат хамгаалагч дахин төрөв. Энджирийн цагт. Амчны хотыг би хамгаална. Кат. Мозза. Төр завсралцгаая. За. Эд. Юу болсон бэ? Онц юм биш ээ. Өнөөдрөөс эхлээд донот хамгаалагчийн гол дүр солигдсон. Юу гинэ? Дараг маань жүжигчнээ солигдсон юм л да. Тэвэл хийгээс тэл хийхээс биш өөр яах вэ? Хинээр солих юм бэ? Цөцгийгээд царайлаг залуу жүжигчнийг мэднэ үү зүтэй. Цөцгий юу? Тэр чинь донот биш үү зүтэй? Донот байна уугүй юу ямар хамаа байна? Эр хүндих тал байвал болоо заа юу. Гэхдээ хариулагч аа. Оо, цөцгийн хүрээд ирсэн үү? Аа, би өнөөдрөөс эхлээд рейдийн дүр тоглоход болно үстэй. Баг байгаасаа доно хамгаалагч шүтэн бич хэрэгч байсан. Ямар гоё юм бэ? За, очоод хувцас сольж өмсчихөд хүрээд дэр. За, ийм юм байха. Аруу гарын жил доно хамгаалагчийн гол дүр нь тийм байсан. Арай дэндэж байгаа юм биш үү? Одоо яаж амьдрах юм бэ? Өтөх юм нэг ч алга. Хүргэлтийн жолооч.
пицца ирлээ. Гүй ганц пицца хүргэж ирэхэд яагаад юм уддаг юм бэ? Уучлаарай. Захиалга ихтэй байсан юм аа. Тэр чинь надад хамаагүй. Уудсан болохоор пиццаны төлбөрийг өгч чадахгүй. Юу? Үйлчлүүлэгчээ. Үйлчлүүлэгчээ. Йоо. Пиццаныхаа мөнгөийг авч чадахгүй байхдаа яад гимбэ? Ажлаас чинь халлаа. Йоо. Дахиад халагдчихлаа гэж юу? Өөр ажил хайж олдгийм билүү те. Рэд түр хүлээ. Юу? Сүүлийн удаа чи энэ пиццаг хүргээд өгч. Аа, за. Энийг хүрт хамгаалагч нь. Аг зөв гоё байна. Харахгүй донат хамгаалагч мөн дөө. Пицца ирлээ. Ноён талгаа пицца ирлээ. Баярлаа. Хаа нэгтэй ихэл гарсан царай байна да. Өөрөө донат хамгаалагч юм биш үү? Гүй ээ, би биш ээ. Муу юу ашиг байна да? Шүү, пицца авч ирэхгүй юу хийгээд байгаа юм? Ноён талгаа, энэ пицца хүргэж ирсэн хүн донат хамгаалагч рэдтэй яг адилхан биш байна уу? Нэрээ тийм бай. Гүй би донат хамгаалагч биш шүү дээ. Тийм бол талхчны хотын инх тавныг бид хамгаална. Үнэхээр донат хамгаалагч мөн байна. Хари үзгээ зураал өгөөч тэх үү? Гэхдээ яагаад пиццаны хүргэлт хийж байгаа юм бэ? Харин тийм. Одоо 26 дугаар ангийн зураг авалтаа хийх ёстой юм шүү. Тэр байна. Юу гэнэ? Яагаараа цэцгийн донат хамгаалагч ам сонгогдчих уу? Цэцгийн ч донат биш шүү дээ. Юу? Цэцгийн нэр хүнд ихтэй болохоор тэгсэн юм аа. Хүмүүсээ цэцгийн цогтлыг хийгээд юм. Ямар нялуу юм бэ? Доонод хамгаалагч бол дугуй хэлбэртэй дундаа нүхтэй байх ёстой юм биш үү? Ноён талхаа, өнөөлөө рэдэд тусалцгаа идэх үү? Яаж тэрв? Ингээд хараа зугаад байж болохгүй дээ. Хоёулаа хамтдаа доонод хамгаалагчийг дахин төрүүлцгээе. Тийм ээ. Цөцгийг доонод хамгаалагч суврыг сүйтгэхийг хараад сууж болохгүй. Рэд, бид чамд тусалнаа. Нэмэргүй. Албаны дарга найруулагч бүгд цөцгийг хүсэж байгаа. Зүгээр л болсон нь. Шүү гэж байгаа юм. А? Болох гэдэг чинь байж боломгүй үг. Ийм юмн дээр бууж өгөх хэрэггүй. Тийм шүү. Бидэнд л итгэхэд болно. Төрүүлээд тарлаа шүү. Одоо ингээд донат хамгаалагчийг дахин төрүүлэх төлөвлөгөөгөө эхэлцгээе. Эхний ажилгаа бол концепцаа өөрчлөх. Концепцаа өөрчлөх үү? Бодож үзсэн л дээ. Доонод хамгаалагч удирдал бүр дээр өөр өөр концепцтэй байдаг. Тийм болохоор бид таны шинэ өнгө төрхтэй болгож өгөх болно. Тэгвэл ямар өнгө төрхтэй болох вэ? Өдий болтол доонод хамгаалагч үлэг гүрвэл машин, сансрын хөлөг, нинджа гэд олон төрхтэй болж байсан ч нэг л төрхийг үлдээсэн. Тэр чинь юу юм? Талын бүргэд шүү дээ. Бүргэд ээ? Тийм ээ. Чамайг Тэнгэрийн хаан болгоод өгье. Гай юм аа. Эхлээд шагшуураар бүргэдийн талбарч хийгээд сүүн крем, шоколадны кремээр бие нүрийг хийгээд шоколадар талбарчин чимчгвэл бүргэдийн бие бэлэн болно. Сүүлд нь хурц хошуу. Бас аимшигт нүдийг хийчгвэл бэлэн болно. Болчихлоо. Бүргэд байна. Ямар гоё юм бэ? Манай ноён талгач аргагүй мундаг. Энэ юу байх вэ? Гэхдээ ингэж гоёлоо гэд яах вэ? Би одоо доонод хамгаалагч суврал тоглох боломжгүй шүү дээ. Итгэе санаа зовоо. Яагаад гэвэл бидэнд хоёр дахь төлөвлөгөө байгаа юм чинь? Хоёр дахь төлөвлөгөө юу? Тэр чинь юу юм? Тэр бол доонод хамгаалагч Animal Force-ийн нээлтийн шин. Би махчин загас болчлаа. Сүү, сайхан зогч байна шүү. Ноён талхаа, би яхара горил болдгийм бэ? Доонод хамгаалагч чинь тав удаа шүү. Өөр арга. Бэлэн үү? Эхлээд. Энэ олон төрлийн талхнуудын амьдардаг талхчны хоо. Тэднийг хамгаалахын тулд таван талх цуглалаа. Доонод хамгаалагч Animal Force. Рэд, Бүргэд, Бирдэ, Талах, Асхан, Сүү, Махчин Загас, Зайдасхан, Зан, Шоко, Горилла, Урхурч гэдэг. Харанхуйн дарг хаанаас аратны хүчээр талхчны хотыг хамгаалах болно. Аратны хүчийг харуулах донод хамгаалагч Animal Force. Ямар байна?
янзтай байгаа биз. Энэ чинь юу вэ? Эхлэл нь ёстой инээдтэй байна шүү дээ. Хинд ийм юм таалагдхав дээ. Хөөх. Ноён талха бичлэгээ оруулмагц үзэлтийн та нэмэгдэж байна. Юу? Тэр харалда. Миний зүг байгаа биз дээ. Энэ эрч хүчээрээ доонод хамгаалагч дуулалч үжгийг хийх хэрэгтэй. Одоо шууд эхлүүлээ. Гоён босох байхда. Доонод хамгаалагч дуулалч үжгийг гинэ. Яста гоёдо. Эхэ өнөөдөр үнэхээр доонод хамгаалагч гарах юм уу? Тийм ээ. Нөгөө нялон бодро хамгаалагчийг үзэх хэрэггүй. Хөөх, шүтэн бишигчээ дөөрөө ирсэн байна. Бүгд миний хийсэн эхлэлийн бичлэгийг үзээд ирж илдээ. Дуулалч үжиг тоглоогүй удсан сайн байж чадах болов уу? Тэглгүй дээ. Хийдэг байснаа л хийхэд болно. За. Одоо талхчны хотыг би захирна. Тэгж болохгүй. Харанхуй хаан шудраг ёсны нэрээр чамайг өршөөхгүй дээ. Оо ядарга та донод хамгаалагч миний хүчийг мэдэр. Миний дайртас цугтна гинэ. Алгачны хотыг галан далай болгоод өгйл дөө. Жинхнээсээ гал гарчглаа. Ээж ээ. Энэ чинь одоо юу болоод байна? Ямар гарцаа? Хайцан дээр гал гарчглаа. Тоглолто яах болж байна? Хүчий чинь гарахгүй юу яг гэдгүй. Дөрөглөөрэ. Тоглолтын танхим гал гарчих гэж. Гэхдээ бүгдээрээ аюулгүй гараад ирсэн нь аз уулч шүү. Манай хүү одоо олдор тоглолтын танхим дотор байгаа. Үг минь аврач. Одоо яадаг вэ? Бүмэн. Битгий санаа зовоо. Би хүүг чинь аврах болно. Рэд, энэ улаан гал руу орох гэж үү? Болохгүй, дэндүү аюултай штэ. Үгүй. И хүүхдүүдийн дэмжлэгтэйгээр доонот хамгаалагч болж чадсан. Тийм болохоор хүүхдүүдийн ачийг хариулах ёстой. Жада хаан байна. Аврач дээ. Хүлээж бай. Ах нь одоохон аварна. Зүгээр үү? Эндээс хурдан гарцгаая. Алив. Хаалга бараг л. Авчлаа гэж үү? Доонод хамгаалагч ээжигээ санаад байна. Санаа зовлтгүй. Ах нь ээжтэй чинь заавал уулзуулнаа. Хамгаалагчийн цохилт. Хамгаалагчийн бамбай. Хамгаалагчийн өшиглөл. Яагаад гарч ирэхгүй байна? Арай ямар нэг юм болохгүй байгаа даа. Минь. Хэд вэ? Хэд бяцхан данаадыг авалчлаа штэ! Баярлаа! Баярлаа! Хүү зүгээр байгаа нь аз шүү! Хөөх! Рэд доонод хамгаалагч жаалыг аварчглаа! Жинхэнэ баатар болчихлоо! Хөөх! Тэр хардаа Рэдийн толгойгоо шатаж байна! Яг л галын баатар шиг байна! Рэд үнэхээр мундаг байна! Жинхэнэ баатар юм аа! Хийх ёстой юм аа л хийсэн штэ! Тэр ч яхав тоглолтын танхим шатчихлаа одоо яана. Одоо дуулалч үжгээ тоглож чадах. Эй чин зүгээр үү? Найруулагч. Ашгүй хазар зүгээр байгаа бол та. Доонод хамгаалагчийн 26 дугаар ангид тоглож чадах нь уу? Доонод хамгаалагч 26 дугаар ангид цөцгий гол дүр биз дээ. Цөцгий чин доонод биш шүү дээ. Одоо интернетэд чи баатар болчиход байна. Нэрээ юу? Эмэ, донат жаалыг аварсан гээд боо юм болж байл. Донат хамгаалагчийн 26 дахь ангийн гол дүрэн чи. Баярлалаа. Нэр нь донат хамгаалагч Галт Баатар Рэд дахин дөрөснө. Ямар байна? Хөөх, Рэд эргээд донат хамгаалагч болжглаа штэ. Галт Баатар Рэд дахин дөрснө гээв үү? Гоё юм аа. Баярлалаа. Бүгдэн баярлалаа. Рэд донат, Рэд донат, Рэд донат, Рэд донат. Терминатор талх. Хайрт минь хайртай шүү. Бич гэсэн. Ой, ярда хосууд явж байна. Ой, тат байна. Самар шидэж тоглох уу? Өө, тэгээл дээ гой санаа байна. Энэгээр тахуулаад салаарай. Хонгор минь чи зүгээр үү? Хөөй. Өө,
Харсан уу? Овоо юм аа. Хайрт минь овоо талханууд байна. Айлуу зүгээр яах вэ? Хийхийг нэг шиг л өгдөг байсан. Одоо хинийг зовоох уу? Юу вэ? Харта. Сахилгаан цахиад байна. Тэр талх юу вэ? Сүнс юм байх та. Эри чи хэцүү гэсэн байх. Одоо хүртэл өтгөн шингэнэ ялгахгүй юм байна. Бид нар лөө хайртаж байна. Чи хэцүүд юм байна. Яаж байгаа чи нэв? Гой эмэрш намаг битгий гимтэй гэж хүссэн бүхнийг чи өгнө. Наад хувцсаа надад өг. Хувцсуу тэглгүй яах вэ? Өмд бас хэрэггүй юу? За баяртай. Жимстэй цай бэлэн боллоо? Баярлалаа. Өглөө жимстэй цай уух хэрэгтэй. Энэ чинь юу болоод байна? Энэ талх юу вэ? Чи чинь одоо хэм? Ээ бол терминатор талх. Терминатор талх аа? Ямар энэ ээлжтэй. Миний буруу дахиад шолохгүй. Цаашдаа нэг удаагийн аяг хэрэглэхэ болоод усны сав ашигла. Усны сав ч төвөгтэй дөө. Хөөе, талх талхыг дутх нэ. Юу болоод харцгаа? Хөөе, тийм яг юу ч юм аа тийм ээ. Юу л яг айх юм бэ? Арай дагаад ирэхгүй. Ямар хурдан юм бэ? Такси! Хурдан талхны үсний газар руу яваарай. Хурдан явахгүй юу хийгээд байгаа юм бэ? Энд машин хөдлөхгүй. Хэр талх одоо юу вэ? Таксинд битгийс. Хурдан хөдлөөрэй. Намайг яагаад байгаа юм бэ? Эндээс үсчин хүрэхэд 3 минут явна таксинд сууж байдаг. Орчныг бохирдуулагч аргагүй мө юм. Бусдын таксинд суух болох ямар хамаа. Авто машинаас ялгарч байгаа хаягдл хийн. Дэлхийн хөрөөлөн буй орчныг бохирдуулагч. Ийм болохоор ойр зайн далхаж явах. Талхыг авах. Наша хөөгөөд ирэхгүй байлгүй. Ноён талхаа яасан бэ? Ямар нэг юм болов юу? Үгүй ээ. Гадаа нэг солиото талх намайг хөөгөөд. Үгүй энэ талх яахаара энд байгаа юм бэ? Суу шоко сайн хэлсэн нөгөө талх. Хий таны хамаатан юм биш үү? Тийм ээ, яг адилхан царайтай юм байна. Ямар юмны чинь хамаатан? Наа талх чинь аимшигтай мангас хурдан цуссан. Намайг яагаад зовоогоод байгаа юм бэ? Зовоос юм биш ээ. Чамд байгалийн хамгаалагчийг зааж байна. Гэнэт юм байгаль хамгаалах вэ? Тайлбарлаж өгөөд байхад ойлгоогүй хэрэггүй. Та хоёр хоёула тайвшир. Сайхан агааржуулагч асаач. Өрөөний агарын хэм 18 байна. Гэтих агааржуулагч ашиглавал нүүрс хүчлийн хий их ялгарч дэлхийн агарын хэм өснө. Дэлхийн агарын хэм 2 хэмээр л өсөхөд борооны хэмжээ нэмэгдэж хот усанд давтаж байгалийн ганшгаас болж олон талх амиа алдна. Тийм болохоор болж игэл сенс ашигла. За, намайг уучлаарай. Болчихлоо. Шоко, ингэж юу болсон юм бэ? Ой, суглаанд хочсон юм уу? Шин гарсан даашин зэг нь авч чадлаа. Үнэхээр авмаар байсан. Яаж очиж ийн вэ? Шоко, хувцас хийхэд ямар их ус хэрэгтэй байдгийг мэдхүү. Ганц богино цамц хийхэд 2000 литр, ганц жинсэн өмд хийхэд 10000 литр хэрэгтэй. Тийм их гэж үү? Хувцсыг бодгонд оруулахад маш их хэмжээний ус бохирддаг. Ийм болохоор гарцаагүй хэрэгтэй хувцас ав. Мэдсэнгүй, уучлаарай. Талма, зүү, шоко, та гуру гурвуулаа хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг мэддэггүй юм байна. Бэ та гурвын амьдралын хэвшлийг өөрчилнө. Оо, уусчихсан юм байх та. Суу, шинэ крем эсвэ. Яаж байгаа нь энэ вэ? Эмний 3-ны 1 нь үлдсэн байна. Сайн сэгсрээд хэрэгэл.
Байна уу? Сүү байна. Өө сайн уу бистгэ? Аа. Усыг ингэж үрж байдаг. Усны дутагдраас болоод ямар олон талд зовж байгааг мэдгүй. Гарцаагүй хэрэгтэй хэмжээгээрээ л ашигла. За. За хоолны газар уу? Хааны хоол 1, иргэдийн хоол 2. Яаж байна? Хөргөлтийн хоолоор өдөрт 850 мянган хог хаягдал үүсдэг. Цаашдаа өөрсдөө хоолоо хийж ий. Энэ муу терминатор талхнаас болоод ядарч үхэх нь ягаад ингэдэг гээд байдгийг. Ой чи. Хогоо англин ялгадгүй зуршилж хэвээрээ шив. Чи яаж байна? Цаас бол энгийн хог. Спрейний сав бол хуванцар. Сонинг цаасны сав руу хай. Дахиад хогоо англин ялга. Намайг яагаад байгаам бэ? Ноён талхаа яасан бэ? Терминатор талах бас нэг юм хийгээе юу? Энэ терминатор талах хам хогийг газар асгачихлаа. Юу? Тэгж болохгүй дээ. Тэгж болохгүй баха. Хогоо англин ялгаагүй болохоор асгасан юм. Хогоо сайн ялгаж байж хуванцар болон цаасыг дахин ашиглаж болно. Ганц би хогоо ялгахгүй байхад болохгүй юу байна? Эний наад хогоо хичээсэн бодлоос болоод энэ дил хий суурч байна. Та арай ирээдүгээс ирсэн биш үү дээ? Тийм ээ. Миний амьдрэх ирээдүйн талхчны хот орчны бохирдлоос болоод сүйрлийн ирмэгт байгаа. Энэ юу вэ? Харда холиграм байна. Ус нь бохирдж уух усгүй болсон. Агаар бохирдж амны хаал хорт хийн багдгүй бол амьдрах аргагүй. Ирээдүй ийм болох юм уу? Ноён талхаа ямар аимшигтай юм бэ? Бохирдсан талхчны хотод бүгд ани алдаж байхад нэг талх яг өөртөө адилхан төрхтэй робот талх хийн. Эр талх бол Ноён талх чи. Би байна. Ноён талхаа та үйлж байна. Ирээдүйн сүү бохирдсан ус уугаад гашилсан сүү болж. Шока бохирдсан агараас болоод хөгцөрсөн. Яна миний би хөгцөрчихсэн байна. Сүү талх чи найзуудыгаа орчны бохирдлоос болоод амиа алдаж байгааг хараад өнгөрсөн үеийг өөрчилж ирээдүйн талхчны хотыг амьдрахад таатай газар болохын тулд намайг хийсэн. Энэ чинь үний юм уу? Одоо ч гэсэн оройтойгүй байна. Ирээдүгөө өөрчилж найзыгаа авармаар байгаа бол хүрээлэн буй орчноо хамгаалах хөдөлгөөнийг эхлэх хэрэгтэй. Ийм шалтгаантай байжээ. Бид орчны бохирдлын аюулын талаар ерөөсөө мэддэггүй байж шүү дээ. Ядаж одоо мэдсэн наз юм да. Ойлгосон бол одоо шууд хогоо англин ялгахаас эхэл. Ойлголоо. За. Зогс. Хайхтаа өтрэш. Зэ. Хүрээлэн буюу орчин хамгаалахыг хичээхэр өдөр бүр урам тавь. Агаар өчгдрөөс ч илүү цэнгэг болчихсан юм шиг. Ингээд бахаар ирээдүйн талхчны хотч гэсэн цэнхэн болох байлгүй дээ. Үлэгээрээ. Хогоо хаа хамаагүй хайж болохгүй. Хогийг хогийн савнд нь хаях хэрэгтэй шүү. Хогоо ангилах ёстойгоо битгий мартаарай. А, за уучлаарай. Өнөөдөр ч гэсэн бид талхчны хотыг хамгааллаа. Үнэхээр урамтай юм аа. Бүгд хижээж байна шүү. Бүгд таны зааж өгснөй л ач шүү дээ. Бид баярлаж байгаа шүү. Тийм үү. Гэхдээ одоо миний цаг дууслаа. Юу цаг? Тарах цаг гэсэн үү? Би 7 хоног л ажиллана. Тэр чинь юу сүүгвэ? Ашгүй 7 хоногийн дотор та нар бүгд хүрээлэн буй орчны бохирдлын аюулыг ойлгож, хүрээлэн буй орчноо хамгаалж эхэлсэн болохоор миний үүрэг ингээд дууслаа. Болохгүй, дасчихад байхад. Бидэнтэй хамт хүрээлэн буй орчноо хамгаалалт. Би удахгүй ажиллахаа болно. Миний заасан зүйлийг бусад талхнуудтай заагаарай. Болохгүй, би тхийв. I'll be back. Болхгүй. 30 жилийн дараа. Суу, Шоко, жаахан хүлээж, терминатор талх удахгүй ирээдүйг өөрч. Хөөх! Дээшээ хардаа тоосонцор алан болж байна. Агаар цэвэрхэн болж байна. Ээ, царганаас бохир өсвөш, цэвэр ус гарч байна. Амсад үзэтхи. Тийм бэ. Хаа ямма.
Цингэг агаар сайхан байна шүү. Амны хаалтаа авалгүй ямар их удава. Тэрм натар талах чадчихсан бай. Ноён талха. Зүүм шоко. Хоёулаа эрүүл болчихож. Юу болоод байна? Бид хоёр идэгчлээ. Тэвэл. Тэрм натар талах чадчихжээ. Сайн байлаа. Чиний ачаар талахчны хот маань эргээд цэвэрхэн боллоо. Тийм ээ. Хөл бөмбөгийн хаан талах. Хөл бөмбөгийн жинхэнэ өрсөлдөөн эхлэх цаг боллоо. Хөл бөмбөг тоглож чаддаг бол хүрээдэр. Талахны мухлаг хөл бөмбөгийн баг. Нэг, хоёр, нэг, хоёр. Шоко, сүү бас гашилчихсан юм уу? Юу хийгээд байгаа юм бэ? Талхны мөглөө хотын хөл бөмбөгийн баг шалгаруулалт явуулж байгаа. Сүү ормоор байна гинэ. Хөл бөмбөгөө? Сүү хөл бөмбөг тоглох юм уу? Ноён талха өглөөний мэнд. Сүү, чи их хөөрхөн мөрөөдөлтэй юм аа. Шалгаруултнаас өмнө чамд ганц хоёр юм зааж өгье. Хөөх, ноён талха та хөл бөмбөг сайн тоглох юм уу? Ха, олон жилийн өмнө манай багаас намайг л харах гэж очдөг байлаа. Хөөх, цааш нь яриад өгөөч. Хэдий өмнөх амьдрал минь тодорхой. Дасгалжуулагч миний мундаг чадварыг харсан ч намайг өөрийнхөө минь тоглоулаагүй. Үндэсний шигшээ тоглолт болж байлаа. Би тэдний төлөө тоглоно гэдээ амлажчихсан байсан юм. Манай 10 оноогоор хожигдож байлаа. Багийнхан буугаад өгчсөн. Ёс суртахуу нэг ч мартсан байлаа. Гэхдээ намайг талбайд гарангууд байтал эргэнэ гэдгийг бүгд мэдэж байлаа. Эсрэг вага байжуулах бүх бохир аргыг хэрэглэсэн. Гэхдээ тэд миний хаанч хөрөхгүй. Эртэл авсан ч гэсэн багийнхныхаа урмыг хугалж болохгүй гэдгийг мэдэж байлаа. Би буцаад тал байруугаа. Би чадсан. Эсрэг багийн ганцхан онооны зөрүүтэйгээр ялж чадсан юм. Энийг л тэмцэн гэдэг юм. Ялахын төлөө байгаа бүх хүчээ шавхах хэрэгтэй байдаг. Гайхалтай юм аа ирхмээ. Үнэхээр шүү. Хөл бөмбөг яаж мандаг тоглохыг заагаад өгөөч тэхүү. Суу, спортоор хичээлхэн зүгээр нэг тэмцээнд орох биш. Байгаа бүхнээ зориулах нь чухал. Ий дасгалж уулах байгаа цагт чи сайн тоглож байна. Тийм ээ ноён талха. Би сурахад бэлэн. Өнөөдөр энэ хоёр яагаад оройтоод байна? Юу болоод байна? Дойг байгаа биз? Таалагдчих байна уу? Жинхэнэ хөл бөмбөгийн тоглогч, дасгалжуулагч ингэж харагддаг юм. Нэг юм байна. Сүү, чамд хүрэх хангалттай их мөнгө. Чимээгүй шоко. Мөнгийг олохоос өмнө үрдэх юм шттэ. Сайн хувц хэрэглэлгүй бол яаж сайн тоглогч болох юм? Гол! Тиме! Айлв сонсоо. Ялсан юм шиг орил. Тиме! Мундаг, энэ бол ялалтын бүжиг. Сүү, зөвхөн гол оруулбал ингэж бүжиглэнэ. Тэмцээний бэлтгэлээ хийхгүй мө. Өшөглөөд дамжуулаад. Шоко. Спортын ертөнцийг мэддэггүй чинь энэ байхгүй юу? Ялалтын бүжиг бол гол тулгуурна. Тиме? Шоко тэмцээ үзэж байгаагүй. Би тэр шиг ойлгохгүй л дээ. Суу, одоо тэмцээнд ялцхаад намайг тэмрэх бэлтгэлээ хийцгээе. За. Гүйцэ, гүйцэ. Миний талбайгаас яв. Ягаад бүгдээрээ ийм муу юм бэ? Ганц ч сайн тоглогч олдохгүй юм. Аа, наадах чи хөл бөмбөгийн шин загварын хувцсуу. Ох, энэ агаар шарах чортны цөөн тоогоор гарсан загвар уу? Бас Дэвид Бэкмийн хөлстэй толгой болтон. Ха-ха-ха, тэд чи шилдэгүүд, учраа мэддэг хүмүүс. Би ер нь энд юу хийж байгаа юм бол? Та хоёр хөл бөмбөгийн шалгаруулалтанд орох гэсэн юм уу?
Та чхлаа. Гэхдээ шалгалт барин шаардлагагүй дээ. Шалгаруулалтаа яг одоо эхлэн. За айлв. Эхлээ зүгээр дамжуулаарай. Сув. Хичээгэр. Бахархлын минь төрүүлэх. За эхмэ. За тоглоцгоё. Наа. Эннес бо юм гэж юу ахв? Чи бас тоглож чаддгүй л байлгүй. Ха, юмыг зөв хий гэвэл өөрөө хийж бай. Тэр чинь яах вэ? Зүгээр л бөмгөө дамжуулаадах. За яах вэ? Сануулла шүү. Би дайггүй сайн тоглолдог. Э чин үгүй байлгүй дээ. Шонхын өшгөлөлт. Дамагт шонхын өшгөлөлт үн юм байна. Яха! Хөх. Миний нэм гараг ингээд өнгөрлөө. Агүй ца, боли. Ахиж хизээч хөл бөмбөг заахгүй аа. Хой хадагтай. Наана байгаа бөмбөгөө дамжуулаад хаач тэхүү. Чи домогт галын наатам өшгөлөлтийг мэддэг юм уу? Ой, энэ хугацаанд хаа нүгдэж байсан бэ? Талхны мухлаг хөл бөмбөгийн баг чам шиг мэрэгэн буудаг хэрэгтэй байна. Манай багт орох талаар бодож үзээрэй. Үндэсний лигт тоглож магадгүй. Явж анкета бүртгүүл. Тэгээд шууд бэлтгэлээ эхлэе. Сайн хэд юм? Зүгээр л гайхам шиг. Суу, би чамд Японы багийн эсрэг тоглоод хойжсон нь ярьсан билүү. Үгүй. Гэхдээ сайн тоглосон гэдэгт итгэлтэй байна. Яг зөв. Амдиралтай чам шиг ийм мундаг тоглогчийг харж байсангүй.